Гэгээ байж л та. Хайр. Чи битгий ингээ уурлаад байл та. Хайрыгаа уучлаарай за юу. Харин хичээл сургууль гээл завгүй л шүү дээ. Чи ядаж юм бичиж үлдээчихэж болно шүү дээ. Би чамайг зөндөө бүдээсэн. Харин одоо дахиж хэзээ ч тэгэхгүй за юу. Одоо чамд л цаг зав гаргана за. За харин бүр амлая. Битгий амлаа. Амлсандаа хүрэхгүй бол дахиад гомдоно. Тэгвэл амлахаа больчих. Хоёулаа хоол. За битгий уурлаад бай за юу. Classic Thai Sauce, Chill and Sweet. Хоол амтлагчийн үндэсний үйлдвэрлэл Montol компани. Сайн байна уу? Энэ бол сууч. Аа за. Та суугаад л явчих. За баярлалаа. За наадах унш та. Яасан гинэ? Энэ юу юм? Яанда яа миний дүү ээ? Эгч чинь чиний насан дээр хичээлийг уйлуулдаг байлаа шүү дээ. Тоор өрдөг байсан гэжтэй. Хэн тэгж юм? Ээж. Ёо, алчт юм ээ. Бара бара ба ба ба. Ба. Ёо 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 ёо. Чи бүр баярлаад үхлээ. Үхлээ. Ой, Бүсгүй. Та энд анхны хайрын талаар ярих чи бол үгүй шүү. Би чинь гэр бүлийн бизнесээ аваад үлдсэн болохоор ингэж баярлаад байгаа байхгүй юу? За хоёргоо. Чи харин миний бодоогүй юмыг бодуулаад санаагүй юмыг санагдуулаад байгаа юм шүү. Аа? Юу бодсон? Би юу бодсон? Чи хоол хийнэ гэдэг чинь миний хувьд өөр аз жаргал байхгүй юу? За. Аз жаргалтай умбаа гэж тий. Баярлалаа. Бара бара бам бам ба. Бара бара бам бам ба. Бара бара бам бам. Бам бам. Бара бара бам бам ба. Бара бара бам бам ба. Бара бара бам бам. Кубер төлч. За баярлалаа. Өөртөө аваагүй юм уу? Үгүй харин өлсөөгүй. Эхлээж угаасаа юм нялуу мэддэггүй шүү дээ. Худлаа яриад байгаа чи. Нээрээ нээрээ миний яриа. Мм. Ёстой гоё байна. Үнэхээр гоё нүү? Мм. Аймар амттай байна. Харин жоохон амсчих юм. Нээрээ гоё амттай байна те. Мм. Ой харин. Харин танайхантай танилцъя л та. Ялангуяа ахтай чинь танилцмаар байгаа. Хайр нь бол бас л янзын хөөрхөн мөлөө штэ бас л аа. Тэгэл татгүй. Хичээ. Явлаа шүү. Би чи. За баярлалаа. Баяртай гэрээ. Баяртай миний хөө. За манайхаа босч байгаарай. Өнөөдөр манайх биш үү те. Нэг дээр нэмэх нэг урамшуулалтай байгаа шүү заа юу. Найзыгаа дагуулж ирээд өөрсдөө үнэгүй хоол идээрээ. За залгаарай найзууд руугаа залгаад ангийнхан мангийнхан руугаа залгаад ээж аав руугаа залгаад өвөө эмээ рүүгээ залгаад. Хоол нэг дээр нэмэх нэг гинэ. Чи яах гэж залгаад байгаа юм аймар ядаргаатай юм бэ? За тэнэнэ хоёул гүйштэй хоцорлоо. Ба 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 ба. Мэ. Жаргалтай. Умб. Юу ийм их хоол юм уу? Тий. Харин чамайг аз жаргалтай байдаг гэхээр чинь бүр их аз жаргалтай болох гээд бүх хоолоо хямдруулчлаа. Хямдруулцаа. Юу яриад байгаа юм чи одоо? Юу яриад байгаа юм? Тэр чи өсөг ярина. Аз жаргалтай байл та миний яриа. Бүр их аз жаргалтай умбал та. Аз жаргалтай умб умб умб. Аз жаргалтай байна. Болохгүй юм. Миний өнөөдөр нэг сайхан жаргаатай. Жаргалтай байна. А хоёргой. Та дэлгүүр гарахдаа мад жаргалтай байдгүй. Йоо, хайраа би ядраад байна штэ. Дэлгүүр гарчаад ирээ хүнсгүй болцсон байл. Анх хоёргой. Нүдэн дэх очоо асаахаа мартав аа. Хүн өдөржин хоол хийгээд ядарч байгаа чинь өөрөө дэлгүүр гарчихгүй. Ахаа. Юу зогсож байгаа? Агуур яваад дээ. Та яагаад уурлачихсан юм? Аа, бас л эгчээ загнуулсан юм байна те. Үгүй үгүй. Хамт орох уу? Ор. Хамт ороод орж одоо. Байна уу? Өө оройн мэнд. Тийм маргааш та тий. Өө тий очино очино очино. Би бүр заавал очино тий. За. Мм. За. За баяртай. Сайхан амраарай. Яасан? Салж хагц чаддаггүй юу? Аа? Хүний охиноос савраа татчих. Тэгэх үү? Аа, чи Гэрэлмаагийн найз залуу юм уу? Бас өөр охинтой. Би Дөлгөөний найз залуу нэ. Өө, ахын дүү хүү андуураад байна. Ах нь миний дүү. Ах мах чиг шиг. Би чиний дүү биш хөөе. Энэ удаа зүгээр сануулаад өнгөрье за.